Энэ Монголын төвчөө болсон эхэм залуучуудаа залуухан төрөлхтөд 8 дахь жилдээ 7 оны бүрийн баасан гарагийн 17 цаг залуу санхүм зохион байгуулагдсан. Залуу та бүхний хөрж байна. Монголын залуучуудын холбоо. Анх 88-аас 89 онд хайгуулт хийгээд 90 оноос анх хөрс суултаа эхлээд 91 оноос үндсэндээ нүүрс салбарлалтанд хэлсэн. Одоо ингээд яг 26 дахь жилдээ ажиллаж байгаа. Манайх нөгөө нэг одоо Улаанбаатар хотын ТЭЦ 4 цахилгаан станцыг бүрэн нүүрсээр хангаж яах гэж байгаа тийм. Манайх Багнуур хоёр ерөнхийдөө 50% өргөтө бараг хангаж байгаа. Энэ нь өөрөө өвөлдрөл нэг тодорхой хугацаагаар ч юм уу саатлаа гэхэд тэр тест дөрвөн дээр нүүрсний хүлээлт те нөөцлөлт дээр баг зэрэг байж жоохон асуудалтай. Тийм учраас бид нар нөгөө цаг агаар болон бүх юм өөрчлөөд бэлтгэл гэдгээрээ дандаа нөөцлөж ингээд ажиллаад айлхал төрүүлж нөгөө тасралдуулахгүй явуулахын тулд гол хэрэглэх хичээл дагадаг л гэсэн. Би оруу бол 2008 онд Улаанбаатар хотын Шүтээсийн уулуурхан инженерийн сургууль уулуурхан ашиглалтын инженерээр төгсөөд мөн яг төгсөөгөө байхдаа 2008 оны 7 сарын 14-нд энэ урхад H22 алхагч скватерийн туслах машинчаар ажилд орж ирсэн. 9-р жилдээ ажиллаад ингээд явж байна. Тэгээд энэ ажил мөрөчлөд яг энэ судалгаа, энэ үртэг зардалд яг ерөөсөө нэг мэдхгүй уулын цол хөдөлгөх өөрийн үртэгтэл тулгуурласан уурхаа тий. Энэ өөрийн үртэгөө бууруулах, үр ашиг гаргахын тулд бид нар яг нэг ажлын байр мэнсэн дээр маш чухал үүрэгтэй байдаг байна. Энэ талаараас би өөрөө одоо судалгаа хийгээд магистрт менежментээр бас суралцж байгаа уурхаа. Тийм чиглэлээр суралцж байгаа. Зангэр эхний та бүхэнд нэг зэрэг танилцуулах нь бол манай гэр бүлийн суулгаа уулын үндэсний өрөөлгийн зэрэг доктор Мөнхөн Сүлжээ болон Дангорын төлөвч оюун бай. За оюун бай. Тайс тавриа. Эйгүүх хурдан ярьчих шиг болгоод уурчлаарай. Намайг анхаарч сонсоод баяр.
бид нар шиг одоо нэг хамгийн цагтай хүмүүс байхгүй ч үр завгүй гэдэг юм байна. Мэдээж одоо уурхаад ажиллаж байгаа юм байна. Аа маш мэдээж цаг хугацааны хувьд бид арай өөр байх гэж байна. Системээр яаж вэ? А гэтэл бид нар яг түгээр нэг л их завгүй хүн гэдэг өөрийг бид нэгтлэг найзын төсөө өндөр болоход цагтай байж байна. За нэг л их завгүй хүн байж байгаа нэг айл одоо ингээд гинт одоо ажиллах тэнд дээр бас цагтай байж байна. Тэгэхээр завгүй хүн байж гэдэг тэгэхээр гинтийн нэг юм болоход тэгэхээр цагтай байж байна. Бүгдээрээ цагтай байж байна. Адаа цагтай байж байгаа нь цагтай байж байгаа юм гэсэн үг үгээр тухайн дээр ажиллах дээр ямар нэгэн зүйл төлөвлөгөөгүй тухайн цаг дээр. А тэгээд тухайн цаг дээр ажил төлөвлөгөөгүй гэдэг бол өөрө тэр цагцаар төлөвлөгөө өгөхөд шалтгаан байна. За бүгдээрээ зөвхөн инженер үзээд за өдөрт ундчаад төлөвлөгөө өгөх хэдэн цаг өгөх вэ? За ундчаад за мэдээ үзсэн солонгос зарим нь одоо солонгос киног үзсэн. За одоо бас бас зүйлс үзсэн. Ундчаад хэдэн цаг? 1 цаг уу, 2 цаг уу, 3 цаг уу, 4 цаг уу? За 3 цаг гэж үзье. За 2 цаг гэж үзье. Хэд вэ? 3 юу? Хэдээс их вэ? За 3 цагаар үзье да. Ундчаад 2 3 3 цаг гэж үзье. За өдөрт 3 цаг. Сар 20 цаг уу? За 20 цаг зөвхөн зурхад юм. За ингээд тооцоо тийм ээ. Бүтэмжгүй гэсэн үг шүү дээ. За мэдээж яг мэдээ өгч байгаа энэ бол бүтэмжтэй тооцож байна тийм ээ. А одоо нэг бас солонгос кино үзэх. За одоо хэрэгтэй хэрэггүй одоо сууг солих тийм ээ. А үйлдэл бүтэн ингээд 90 цагийг зарцуул. За 90 цагийг зарцуулж байгаа нь 3 өдөр гэсэн доо зарцуулж шээ. Зөвхөн урагдчих шээ. Урагчаа. За 3 урагтаас өөр босох хүсэлтээс а үйлдэл босох хүсэлтээс өөр. За хий дими одоо сэлгүү үзэх. Тэг. За одоо найз нөхдөөрөө магадгүй зарим үед одоо хурдан байгаа ч юм ямар нэгэн байдлаар өөрийнхөө төлөвлөгөө зорилготой бүтээр одоо зорьсон тэр зүйлээ бусад одоо зүйл хийж байгаа гэж бодож байна. Ингээд бод юм бол бид нар ерөөсөн сар тасар гэж хэлж байгаа юм. Ямар ч хүрэм зүйл. А тэгэхээр амжилт гэдэг зүйл яаж бий болох вэ гэхээр тодорхой хэмжээнд бүгд өөр өөр зорилготой зүйл болох нь амжилт гэж. За одоо амтай бүгд оюутан бүгд бүгд зорилготой. А тэгэхээр яг бүгд тухайн нэг төр зорж байгаа зүйл рүүгээ тэр өөрийнхөө өгчсөн хугацаа болгоныг бүтэмжтэйгээр зориулсан бол яг барьж байна. Жилийн дараа ямар өөрчлөлт бий болсон гэдэг нь тийм багдгүй маргааш нь ямар өөрчлөлт бий болсон гэдэг нь баг багаар байна. Ахичвч төсөл хийхэд бий болсон юм байна. А тэгэхээр өнөөдөр би энэ богинохоо яг энэ бүтэмжийн зарчмалд орох нэлээ урт юм байдаг л да. Дээрээс нь яг өнөөдрийг хэлчих чагаа миний санаа юу гэхээр ерөөсөө та бидэнд бол хэн нэгнээс дутуу зүйл байхгүй эдийн нэгд ойлгоо тийм ямар нэгэн байдлаар хүмүүс дутуу а хоёрдугаар нь хэрвээ хичээх юм бол хинээс ч илүү байж болох юм гэдгээр бас ойлгох шаардлагатай а энэ бол ерөөсөө бидний сэтгэлзүйн асуудал байдаг болохоос би бид тоогоо бүгдээрээ одоо юу гэдгийг тодорхой хэмжээнд ирүүл саруул учраас энэ одоо компани гэдэг юм уу тийм за энд ажиллаад өөрсдийнхөө тодорхой хэмжээний үүрэг даалгавар бизнес хийж байгаа а тэгэхээр өөрийгөө одоо хойшсонч холхгүйгээр илүү бол үр дүндээ төлөвлөгөөтэй илүү бол үр дүндээ бүтээмжтэй ингэж ажиллах юм бол амжилт бол илүү ойрхон байх юм байна гэж бас хэлж хүсэж байна. За анх удаа бас. Сайхан байна, сайхан байна. Ийм юм ерөөсө хөдөө орон нутагт ингээд залуу гэр бүл зориулсан юм сайхан лекц семинар сургалт явуулахад ерөөсө буруудах юм байхгүй. Нёгийг үзвэл нөгөө сайн нэг дагуул сарны гэрэл гэдэг шиг сайхан байна, сайхан байна. За, за баярлалаа. За, баярлалаа. За, сэтгэлээсээ хаалцаа. Түрэн лекц ямар санагдав? За, их сайхан санагдчихсан. Залуучуудад хэрэгтэй бас мэддэг хэрнээ бас анзаарах гонгроос зүйлүүд байдаг. Өтрийн татаарах хэс сэргэж авлаа. Сайхан сэтгэл өндөр байна. Надад бас их сонирм бас өмнө нь бол би ингээл өмнө нас өөр газар ингээл 2 3 жил ажиллаж исэн. Ер нь ингээд оюутны ширээний араас гараад ажил дээр ирээд 7 8 жил ингээд ажиллаж хахад өмнөдөө бол би ийм залуучд хөдөө орнотгоор яваад ингээд ийм гоё лекц үзүүлж хахад та ялангуяа залуучууд биднэрт хэрэгтэй те. Бидний яг одоо үед тулгамдж байгаа энэ асуудлаар юм хөө ингээд лекц явуулж байгаа нь надад бол айгүй олзуурах шиг санагдсан. Өмнө би бараг бангис таарж байгаагүй санагдчихэ шүү. Тэгээд юм хөө юу лекцүүд цаашдаа ингээд явуул. Та ялангуяа манай уурхаа чинь залуучууд олонтой ажилчдын бараг 70-80% залуучд байдаг. Тэр утгаараа бол энэ залуу хүний сэтгэлгээнд нөлөөлөх үст те.
ийм хүлээгчүүд цааш цааштай бас ингээд олон удаа явал надад бүр илүү гоё санагдаж байна. Манай залуучууд бусад ажлын хамт олонч бас таалагдах гэж бодчих. За баярлалаа. За баярлалаа. За одоо энэ шивогийн урхад дээр ч удаа ажилд ороод ган сургууль төсөл 2008 онд ажилд орж исэн. Тэрнээс хойш одоо өдий хүртэл. За ер нь бол анх урхад ирээд ажиллаад өдий хүртэл л өөрөө маш их бахархдаг байсан. Тэгээ одоо ч гэсэн бахархалтай байгаа. Тэгээд ер нь бол уулархаа гэдэг бол эмэгтэй хүний хувьд мэдээж аваад тийм нэг яг тийм сайхан амар ажил биш. Аа тэгээд одоо бас энэ яг одоо нурхад ажиллаад амьдраад явхад ер нь бол бас их төсвөр төвчээр шаардна. Тэгэл тухайлбал одоо ер нь одоо бол яг хүмүүс бол одоо энэ залуучуудын хувьд бол өөрөө өөрсдийнхөө нөгөө сонирхсан сонирхлоороо яг одоо манай орон нутгад бол тийм одоо спорт сонирхдаг ч юм уу те эсвэл өөр одоо ажилласаа гадуур нөгөө цаг зав өнгөрөх тэр асуудал нь бол хүн хүний хувь дээр бас өөр өөртэйгээ тэгээд нэг хөгжүүлээд яваад байдаг. Тэрнээсэл биш нөгөө хөдөө орон нутгад чинь бас яг хотыг батгах юм бол арай өөр шүү дээ. Тэгээд яг нөгөө нэг нийгэмшил тал дээрээ жоохон хасагддаг боловч бас тэгээд өөр өөрсөхийн чадах чинээгээрээ л ер нь цаг зав зүг боловсон өнгөрч чаддаг. Хот өлтөөсрөө хэсэгт төрөгчийн оператор ажиллаж байна. Аа. Одоо 15 жил, 16 жил болчихсон. За, миний хувьд болохоор 2006 онд шинжлэх ухааны технологийн их сургуулийг төгсөж ирээд энэ хүнтэй болохоор нөхөртэй болохоор 2006 онд гэр бүл болоод тэгээд 2008 оноос хойш уурхад диспетчер инженерээр ажиллаж байна. Уурхахаа их шиг буйнаар л ер нь одоо би манай амьдрал үдээ зэрэгтэй явж байна гэж харж байна. За, ер нь бол юуны өмнө ингээд Монголын залууч цолбороо санаачлаад энэ хүү залуу хүн лекц өндөр дүргээр явуулж байгаа танаа хамт олонноос баярласан талхарснаа илэрхийлэх зүйтэй баг. Тэгээд залуу хүн лекцийн хувьд бол бас тодорхой манай залуу ер нь бол манай шивогийн уурхай нийт 60-70% нь бол энэ дандаа залуучууд байдаг. Манай сонгоуч гэсэн ер нь бол бараг 70-80% нь бол дандаа залуучууд ер нь хатсан гоо. Залуучууд амьдэрдэг, залуу хүн амьдэрдэг залуучуудын сонгоуч хэлж байгаа бол манай сонгоуч л. Тэр утгаараа бол бас манай залуучуудад бас сургамж арилсан. Аа ер нь бол залуучуудын гэр бүлийн үндэс нь ер нь яаж авч явах вэ? Тэгэхээр өдөрт энэ хамт ажилласта ихэнх арилгах уу? Хүмүүсний ер нь бол олон талын бас тавштай үзүүлэлт нь бас лекц үр дүнтэй лекц боллоо гэж ер нь үзэж чинь. Залуучуудаа бас ирээд ингээд ер нь бол хөдөө орнуудыг гэлтгүүгээр ер нь аливаа ер нь ер нь бол улс орны хөгжлөлт ер нь бол сумдуудаас багаасаа дүүргээс эхэлдэг шүү дээ. Тэр утгаараа бас энэ сумдаа багтаа нэрээ ажиллах юм бол бас улс орны төдий хэмжээгээр бас хөгжих улс орны одоо энэ бол Улаанбаатарт л амьдрал байх гэдэг ч юм уу иймэрхүү байдлаараас хандх нь буруу юм аа гэж хэлэх гээд байгаа юм тийм. Ер нь бол бас сум орны төгтөө ярэ сайхан амьдраад ажиллаад явж байгаа энэ залуучууд бас өдөр шишээ бас ажилласаа айл гэж үсэж байна тийм. За.